Улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар Монголын төлөө тавьсан хүсэлтийн дагуу Улаанбаатар хотод 21 сургуулийг барих өргөтгөх ажлыг эхлүүлэхээр болсон юм а. Энэ ажил энэ жилээс эхлэн хэрэгжихээр болжээ. Тус хөтөлбөр хэрэгжснээр Улаанбаатарын сургуулиудын орчин сайжруулахад тус нэмэр болно гэж хятад элчин сайд хэлсэн юм а. За Монголын талаас энэ талаар хүсэлтэн тавьсан. Бид нь бас үүнийг энэ хүсэлтүүдийн хүлээж аваад бид нь 20 талаараа нэгт хамтран адилж энэ жилдээ энэ бүх төлөвлөгөөг эхлүүлж ийм санал байна. Энэхүү санамжчгийг 2014 онд бүгд найрамдах Хятад ард улсын дарга Си Цзиньпиний Монгол улсад хийсэн айлчлалын мөрөөр байгуулсан юм а. Ажлыг энэ жил эхлүүлнэ гэдэг амлалтыг Хятадын тал өгч байна. Харин Монголын талаас газар чөлөөлөх асуудал яригдж байгаа юм байна. Тодорхойлбол Сонгон Нархан дүүрэгт 5 сургууль, Баянзүрх дүүрэгт 3 сургууль, Хангуул дүүрэгт 3 сургууль гэх мэтчлэн барьхаар төлөвлөж, эхний ээлжинд 4 ээлжтэй сургуулиудаас эхлэхээр тусламж үзүүлж байгаа талтайгаа хамтарч ажиллахаар болсон байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиуд 3 ээлжээр хичээлдэж байгаа. Тиймээс газар нь бэлэн газарт шин сургууль барих бол зарим нь өргөтгөл барих боломжтой юм байна. Хятадын бүтэлтгүй тусламжаас гадна энэ онд хэдэн сургууль цэцэрлэг нийслэлд баригдахыг тодруулсан юм а. Хөрөнгө оруулалтын үед жижиг хүсэлт авахсны үндсэн дээр л шийдэж байгаа л да. А жилд одоо 4-5 барилга хийгээд байгаа шүү дээ. А ер нь бол одоо 14 онд гэсэн одоо Дэлхийн банкны төслөөр 19 цэцэрлэг ашиглалтанд орлоо. А Баянзүрх дүүргийнхаа орон нутгийн хөгжлийн хөрөнгөс одоо 4 цэцэрлэг байрсан. За улсын төсвөр бол улс нийслэлийн төсвөр бол 12 цэцэрлэг бас баригдаад дуусчихсан гэсэн тийм үдэтэй. За нийслэлийн төсвөөс 2015 онд боловсролын салбарт 27 тэрбум 318 сая төгрөгийг зарцуулах тооцоолт хийгдчихэ. Тодорхойлбол 16 бага сургууль цэцэрлэгийн зохицуулбар барилга, за 1820 ортой 9 цэцэрлэгийн барилга баригдах юм байна. За тэгвэл улсын төсвийн хөрөнгөөр 1845 ортой 17 цэцэрлэгийн барилга, 6400 судалтай 11 ширхэг сургуулийн барилгыг тус тус барихаар болжээ. Харин төрийн концессийн зүйлийн чагсаалтаар 72 бага сургууль цэцэрлэгийн зохицуулбарын барилгыг 2015 онд барихаар болсон байна. Мөн 4980 судалтай 7 сургуулийн барилга, 640 ортой 3 ширхэг цэцэрлэгийн барилгыг төрийн концессийн чагсаалтаар барих бол, за нийслэлийн өмчийн концессийн чагсаалтаар 3160 судал бүхий 5 сургууль ийм барилга, за 900 ортой 5 цэцэрлэгийн барилгыг тус тус барьхаар болжээ. Тэгвэл бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газраар солгосон 300 сая юаны буцалтгүй тусламжаар 12140 судалтай 20 сургуулийн барилга, за Дэлхийн банкны хөрөнгөөр 300 ортой 3 цэцэрлэгийн барилгыг тус тус барих тооцооллыг гаргасан байна. Дээрх их усүрээр баригдаж байгаа барилгуудаас 2015 онд 43 сургууль цэцэрлэгийн барилга нь ашиглалтанд орох тооцоолт хийгдсэн байгаа юм байна. Тодорхойлбол 16 бага сургууль цэцэрлэгийн зохицуулбар, за 7 сургуулийн барилга, 20 цэцэрлэгийн барилга ашиглалтанд орохоор болсон байна.